Each country has its own unique doll. Russia is represented by Matryoshka dolls, Japan by Shoko, and the United States by Barbie. In Mongolia, however, dolls are more a representation of culture than a toy. Mongolians have passed the art of doll making onto their descendants. Mongolian dolls are a major cultural representation of the Mongolian way of life. Nomadic civilization doesn't have a full history of written heritage. Artists say that their heritage is passed down orally from heart to heart, from mind to mind. Одоо хүүхэлдэйн урлагийн ач холбогдол гэж ярих юм бол энэ хүүхэлдэйг чинь бид нар яг өөрийнхөө Монголын ухсаатны зүйн уламжлалт хувцсаар ингээд гойж чимэглээд хүний нүд булаам яг жинхэнэ одоо нэг өөрчилсөн одоо орчин үеийн загвар хийцэнд оруулаагүйгээр урлаж хийж байгаа. Одоо тхийгч хичээж байгаа. Тэгээ хэрвээ айл одоо хүн гадаадынхаа эднэр сонирхоод аваад аваачна гэдэг чинь бид нар өөрсдийнхөө уламжлалт энэ үндэсний хувцсыг сурталчилж байгаа гэсэн үг. Дэлхийд дахинд хүүхдүүд нь аль бага наснаасаа эхлээл тэр сервантантай байгаа үндэсний хувцастай хүүхэлдэйг харж өснө. Тэрийг ээж аав нь эн чинь халах үндэстэн, эн чинь дайрхан үндэстэн, эн чинь бараг үндэстэн. Эртээр үед манай ээж аав, ээжийн ээж, өвөө, эмээ бүгдээрээ ийм хувцас өмсөж ингэж Монгол гэрт амьдардаг байсан гэдгийг тэр л одоо түүх болж үлдэж тэднэрт одоо нүдэнд нь одоо үлдэнэ л гэсэн үг шүү дээ. Ер нь бол тэргээрээ илүү ач холбогдолтой. Объемн дээр Монгол зураг байж ил Монгол үндэсний Google болдог гэж би бол тийм зарчмыг баримталдаг. Нэгдүгээр. Хоёрдугаар одоо үеийн одоо ингээл сүүлийн үед ингээ Google хийж байгаа хүмүүсүүдийг ингээд хараад байхад их тийм орчин үеийн загвартай хольж хийгээд байх юм. Ингээхлээр зэрэг нөгөө үндэсний шинж тэмдэгч нь одоо нөгөө эртээр үеэс уламжлагдаж ирсэн тэр дизайн нь одоо алга болох янзтай болоод байгаа. Тийм учраас бид нар чинь хойч үедээ тэр хуучны эртний яг жинхэнэ Монголын хэрэглэж ирсэн тэр загваруудыг л өвлөж үлдээхийн тулд тэрнийг ерөөсөө өөрчлөх шаардлага байхгүй гэж би боддог. Artists are secretly concerned about the extinction of Mongolia's nomadic way of life and culture. This family has been creating dolls for more than 30 years, thinking about how to preserve the Mongolian way of life through their art and how to pass it on to future generations. Their work is unique and reflects both history and customs. Among these works, a pair called Berte Chono Goo Maral are a special standout. Энэ одоо үндэсний энэ юутай эвэр үстэй энэ үндэсний хувцастай хүүхэлдэйнүүдийг чинь манай хүн хийдэг. Би ихэнхдээ энэ модон дээр одоо зурдаг хүүхэлдэйнүүдээ хийдэг. Тэгээд хоёр бол хамгийн урт хугацаагаар хамтарч хийсэн хүүхэлдэй гэх юм бол одоо тэр хаан хатан хоёр гэдэг нэг синтеттэй. Тэр хоёр хүүхэлдэг бол нөгөө тэр хоёр хүүхэлдэй болохоор худалдааны чиглэлээр биш бүтээлийн чиглэлээр хийсэн. Тэгээд бодно нэг удаа синтэгээ хийн, нэг силбэр тэндээ хийн, хөрөөд нь за хөлийн тэгж сийлж хийн, хувцсанд нь тэгж хийгээд ингэсээр хагаад ер нь бол нэг 3-4 жил болсон баха. The most interesting souvenir for foreign tourists and guests visiting Mongolia is a pair of dolls in traditional Mongolian clothes. However, a pair of dolls adorned with traditional costumes and jewelry
is more of a gift than just a souvenir, one related to the Mongolian mentality and customs. A pair of dolls symbolize happiness and a full life within the family. Сүүлийн үед ингээд күглүүдийг ингээд хараад тахад дан ганц күглүүд одоо хятад солонгосын күглүүд чинь дан ганцаараа ингээд ер нь л дандаа эмэгтэй күгэл байгаад идэх байхгүй юу. А гэтэл монголчууд чинь нөгөө амны бэлгээс аштын бэлэг гэдэг штеп. Тэр зарчмаараа айлд ганцхан эмэгтэй күгэл байгаад байна гэдэг бол сондгой одоо гаднаас эрэгтэй хүн орж ирэхгүй гэсэн тийм бэлэгдэл ерөөл нь бас тарах болчиход байгаа байхгүй юу. Тийм болохоор зэрэг хос күгэл байх нь зөв байгаад байгаа байхгүй юу. Булчнаас гарч ирсэн күглүүд ч гэсэн бас хосороо л байгаад байгаа юм. Тэгэхээр зэрэг тэр уламжлалыг бас ерөөсөө л алдахгүй байх нь зөв гэж бодсны үндсэн дээр бид хоёр бол дандаа хос күгэл. Of the Mongolian ethnic groups, the Halch are the most common to encounter. The pair of dolls shown here represents the Halch ethnic group and are decorated with very delicate ornaments. The Halch doll is an important cultural item to the Halch Mongols. The Halch ethnic group is widespread throughout Mongolia and accounts for about 80% of the population. The group is divided into 4 subgroups: Ilchgun Halch, Evenchun Halch, Tu Halch, and Borchgun Halch. Halch women wore a dell with plain shoulders, and their hair, which symbolized the mythical bird the Hangard, was decorated with 5 to 10 kilograms of silver jewelry and pearls. Halchos use red to symbolize fire and blue to symbolize the sky. The man's hat is different from those of ordinary people. His clothes are embroidered with dragons, waves, and clouds. This dress is a ceremonial dress and has many symbols that symbolize the freedom and well-being of Mongolia. Хамгийн их сонирхтгууд нь бол тэр эвэр үстэй күглүүдийг л гадаадынхан сонирхоод байгаа. Яагаад гэвэл тэдний чинь өөрсдийнх нь хувцсных нь дизайнд нь тийм эвэр үсэн төр ерөөсөө байдгүй шүү дээ. Зүгээр л нэг цэцгэн гэтэл палаж малаж ил өмснө үгээс ерөнхийдөө нэг тиймэрхүү л байдаг шүү дээ. Хормогч мормогчтой тий. Европын энэ төр чинь. Тэгээд тэр чинь гурвалжин байна, дугаргийн байна, бүр ганцхан одоо дэлбэр биш тэгсэн бийжж эвэр шиг тийм үстэй мянгад энэ төр чинь тэд нар чинь тус тусдаа өөр байгаад байгаа болохоор тэд нар л их сонирхолтой байгаад байгаа шиг байна. А тэгээд одоо юм модон күгэл гэхлээр зэрэг яг л одоо тэр байгаа хувцсаар нь л сонирхож байгаа шиг байна. She was wearing a silk dress. Her face was painted white. Her eyes and eyebrows were painted, and her hair was piled up and cross-stitched. For example, the legs of this horse made of wood and can move. It's been proven that dolls have existed since the beginning of mankind. Зүгээр одоо их үүсвэргээл бодоход чинь эртний одоо хүннүүгийн бош интерес чинь күглүүд гарч ирээд байгаа шүү дээ. А тэр зүгээр чухам тоглоом байсан юм уу мэдгүй дэхтэй тэр күглүүд нь бүгдээрээ тус тустай хүний хувь хүмүүсүүдийн дүртэй байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр л зэрэг тэр чинь уламжлагдаж ирсэн аль дээр үеэс уламжлагдаж ирсэн бэ шүү дээ. Тэр күглүүдээс үндснийх нь хувцсуудыг тэр тухайн үеийн хувцснууд ямар байсан бэ гэдг нь яг мэдэгдэж байгаа юм. Үйлдвэрийн журмаар хийдэг юу гэж нэг байна, загвар нэг гэж байна. Бүтээлийн журмаар бас хийдэг загвар гэж байна. Олон ширхгээр үйлдвэрлэх боломжгүй ганцхан удаагийн хөвгөлтэй одоо хүний дүр төрх юм уу захиалгаар те хүмүүс бас сонирхдаг байхгүй юу? Би өөрийнхөө дүр төрхтэй хөвгөлтэй хийлгэмээр байна. Гээд ганцхан тэр чинь болоо бүтээлийн чиглэлээр гэсэн үг болж байна.
Энэ олноор нь ингээд нөгөө массаар нь хийдэг боллоо ч үйлдвэрлэлийн чиглэлээр болчихно. Тэр чинь ингээд бодож байгаад үйлдвэрлэлийн чиглэлээр хийх хүүхэлтэйгээ арай хялбар хийхэд олноор нь үйлдвэрлэж болохоор тийм ээ. Токер дээр ч гэсэн арай хялбар олон деталь ороагүйгээр тэгж хийдэг. The raw materials for Mongolian dolls are wool, cashmere, leather, wood, metal, pearls, and silk. And these products are used depending on the design of the doll. They also use the techniques of drawing, baking, welding, and carving to make the dolls. Also, depending on the characteristics of each doll, it takes a different amount of time to complete the final product. Бид нар чинь нэг тийм модон дээр хувц өмсөлт гэж яддаг байсан байхгүй юу. Тэгээ сүүл рүүгээ хөгжөөд чинь гаднаас янз янзын материалууд орж ирж байна те. Тэгээ тэр мөрнээс ахуулаад ингээд хийсээр байгаад одоо ийм хувцтай кукол болчиход. Тэгэл эднэрийг болж л өгвөл тэр хуучныхын загвараас нь дизайнаас нь ерөөсөө алдагдуулахгүй байх зорилготой. Аль болохоор л гоё чимж хийдэг. Тэгээд тэр Япон солонгосын куклуудтай харьцуулаад үзэхэд манайхан арай л жоохон масс ихтэй болоод байх шиг байгаа юм. Энэ Япон солонгосын куклууд чинь нэг тийм хөнгөн чанарын тэгээд манай тэр үйлдвэрлэл чинь одоо тэр Япон солонгосууд энэ төр чинь куклдээ таарсан торг энэ төр өөрсдөө хийгээд байгаа шүү дээ. Манай тийм бол нөхцөл байхгүй. Болж л өгвөл одоо тэгэл жижигхэн хээтэй торг цуглаад тэндээсээ л гаргаж хийдэг те. Манай хөөхөлтэй чимэглэл чинь болохоор нөгөө урлагийн одоо бүх төрөл ордог байхгүй юу? Одоо хөөх чимэглэх урлаг гэж тустай байдаг шүү дээ. Одоо чимэглэх урлагийн бүх төрөл орно. Дархан, зээгт наамал, хатгамал, тэгээ Монгол зураг, сэлбэр хүртэл орно. Тэргээр илүү их онцлог байдаг чимэглэх урлагийн. Хөөхөлтэй бол ер нь их олон төрлөөр хийдэг юм байлээ. Одоо театрын хөөхөл, хурууны хөөхөлтэй, бэлэг дурсгалын хөөхөлтэй, хүүхдүүдийн тоглолтог хөөхөлтэй гэд ингээд задлаад үзэх юм бол ер нь тэгэл хүн өөрөө юу сонирхож ямараар хийх гэж байна гэдэг тэрийг одоо хичнээнч төрөл болж ингэж хуваагдаж болох юм шиг байгаа юм. The Only in Mongolia program will introduce viewers to the tangible cultural heritage that can only be found in Mongolia, which reflect the Mongolian way of life. In this episode, we highlighted a Mongolian doll that looks alive, has a unique look, and embodies Mongolian culture.